Дараагийн эрх мэгшүүдээ. Монгол Улсын Үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5 дахь заалт, Монгол Улсын Ерөнхийлөгчийн тухай хуулийн 14 дугаар зүйлийн 3 дахь хэсэг, дипломат албаны тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 1-р хэсэг заасныг үндэслэн Монгол Улсын Ерөнхийлөгчөөс Монгол Улсаас бүгд найрамдах Куба улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар Сесерийн зал жаргал, Монгол Улсаас Япон улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар Банзаргчийн Баяр Сайхан, Монгол Улсаас бүгд найрамдах Солонгос улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар Батнимын Инх Бат, Монгол Улсаас Канада улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар Эрдэнэ цогтын Саран Тогс нарыг томилох, Монгол Улсаас Исламын бүгд найрамдах Афганистан улс зүх онц бүрэн эрхт элчин сайд Отхны Дамбин юм. Монгол Улсаас бүгд найрамдах Куб улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайд Шагдрын Батцэг, Монгол Улсаас Япон улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайд Дам Даржагийн Батжаргал, Монгол Улсаас бүгд найрамдах Солонгос улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайд Эрдэнэ цогтын Саран Тогос, Монгол Улсаас Канада улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайд Ядмагийн Арын Бол нарыг эгүүлэн татах саналыг 2023 оны 4-р сарын 27-ны өдөр улсын хурлтаа зөвсөлцөхөөр өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 23 оны 5 сарын 2-ны өдрийн хурлтаанаараа хилцлээ. Байнгын хорооны хурлтаанаар дээрх асуудлыг хилцэх явцад улсын хурлын гишүүн Цогтбаатар Монгол Улсын Ерөнхийлөгчөөс гадаад улс зүйн зарим элчин сайд нарыг томлохоор оруулж ирсэн саналыг дэмжиж байгаагаа илэрхийлээд гадаад валютын нөөц хөрөнгө оруулалт буурч байгаа тул гадаад бодлогыг эдийн засагчлах ажлыг эрчимжүүлэх талаар улсын хурлын гишүүн Инх Болд дайн геополитикийн нөхцөл байдлаас шалтгаалж том гүрнүүд холбоотон түншл улстайгаа хамтран ажиллах бодлогодоо өөрчлөлт оруулж байгаа тул тухайн улс орон гадаад бодлогодоо ямар байр суурьтай байна гэдэгт мэрэгжлийн үүднээс хандах холбогдох яам иргэдтэйгээ нягт хамтран ажиллах шаардлагатай болохыг нэр дэвшигчдэд анхааруулсан болно. Түншлэн улсын хурлын гишүүн Исбат Улд Монгол Улсын гадаад бодлогын үзүүлэлт баримтлалд тодорхойлсон үндсэн зорилтын хүрээнд эдийн засгийн хамтын ажиллагаа гадаад худалдааг улам эрчимжүүлэх, бүгд найрамдах Солонгос улстай харилцан ярилцж байгаа визний асуудлыг урагшлуулах, Канада улстай уул уурхай хөдөө аж ахуйн чиглэлээр урт болон дунд хугацаанд хамтран ажиллах суурин тавигдсан төсөл хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах, цаашид эрчимжүүлэх нь зүйтэй болохыг онцлон тэмдэглэлээ. Монгол Улсын Ерөнхийлөгчөөс улсын хурл зөвшөөрөлцөөр өргөн мэдүүлсэн Сесерийн зал жаргалыг Монгол Улсаас бүгд найрамдах Куб улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар, Банзаргчийн Баяр Сайхныг Монгол Улсаас Япон улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар, Батнамын Инх Батыг Монгол Улсаас бүгд найрамдах Солонгос улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар, Эрдэнэ цогтын Саран Тогсыг Монгол Улсаас Канада улс зүх онцгой бүрэн эрхт элчин сайдаар тус тус томилохыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмцэн болно. Түүнчлэн Монгол Улсаас Исламын бүгд найрамд Афганистан улс зүгээр онцгой бүрэн эрхт элчин сайд Отхны Дамбин юм. Монгол Улсаас бүгд найрамд Куб улс зүгээр онцгой бүрэн эрхт элчин сайд Шагдрын Батцэг, Монгол Улсаас Япон улс зүгээр онцгой бүрэн эрхт элчин сайд Дам Даржагийн Батжаргал, Монгол Улсаас бүгд найрамд Солонгос улс зүгээр онцгой бүрэн эрхт элчин сайд Эрдэнэ цогтын Саран Тогс, Монгол Улсаас Канада улс зүгээр онцгой бүрэн эрхт элчин сайд Ядмагийн Арын Бол нарыг эгүүлэн татах саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх олох дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын Ерөнхийлөгчөөс улсын хурлд өргөн мэдүүлсэн элчин сайд нарыг эгүүлэн татах томилох саналыг зөвшөөрсөн талаарх дадлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэрлэж хийх тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.